Орчлон сургууль цэцэрлэгийн цогцолбор боловсрол сургалтын байгууллагын хамт олон ISO 9001 2015 олон улсын стандартыг нэвтрүүлсэн батламжаа гардаа авлаа. Олон улсын UKAS байгууллагын итгэмжлэл бүхий Швейцарын SGS баталгаажуулалтын компанийн төлөөлөл хүрэлцэн ирж гэрчилгээг гардууллаа. Ёслолын үйл ажиллагаанд боловсрол соёл шинжлэх ухааны яам, нийслэлийн боловсролын газар, Ханвал дүүргийн боловсролын хэлтэс, SGS компани, орчлон сургуулийн менежментийн баг, багш нар болон тус сургуулийн эзэнхийн төлөөлөл оролцлоо. Өнөөдөр бол үндсэндээ манай сургууль цэцэрлэгийн цогцолбор маань үндсэн үйл ажиллагаандаа бол энэ чанарын удирдлагын тогтолцоог одоо албан ёсоор нэвтрүүлээд энэ ISO 9001 2015 гэдэг олон улсын стандарт байдаг. Энэ стандартад одоо заагдсан бүх шаардлагыг бүрэн хангаад ингээд сертификатаа гардан авах энэ ёслолоо хийж байгаамаа. Ер нь боловсролын салбартаа оруулж байгаа маш том хувь нэмэр гэж ойлгож болно. А нөгөө талаасаа бол энэ ерөнхий боловсролын болон сургуулийн өмнөх боловсролын салбартаа одоо анхдагч энэ яг олон улсын стандартыг нэвтрүүлж байгаа байгууллага болж байна. Firstly, this is the first. Монгол улсын хэмжээнд анх удаа энэ стандартыг авсан сургууль нь Орчлон боллоо гэдгийг хэлэх нь зүйтэй. Энэ бол маш чухал үйл явдал юм. Уг стандартын сертификатыг цэцэрлэг, бага дунд ахлах сургууль, мөн Кембрижийн сургалтын хөтөлбөрт олгодог. Би хувьдаа бусад улс оронд энэ төрлийн стандартын гэрчилгээтэй цөөн хэдэн сургууль байдгийг мэднэ. Энэ нь тухайн байгууллага боловсролын чанараа олон улсын түвшинд чанаржуулах, дээшлүүлэхэд боломжийг олгодог ач холбогдолтой. High school. Орчлон сургуулийн цэцэрлэгийн цогцолбор нь бүрэн дунд боловсрол олгох Монголын үндэсний болон Кембрижийн хөтөлбөр, сургуулийн өмнөх боловсрол олгох Монтессори хөтөлбөрөөр хичээллэдэг. Хос хэлтэй сургуулийн загвар болж үндэсний боловсролын суурийг олон улсын боловсролын шилдэг технологи арга зүйгээр баяжуулан олгодгоороо онцлогтой. Түүнээс гадна сурагчдын эрүүл мэнд, бие бялдрын зөв өсөлтийг дэмжсэн сурагчийн дүрэмт хувцас, эцэг эхийн цагийг хэмнэсэн нийслэлийн замын хөдөлгөөний ачааллыг бууруулах, агаарын бохирдлыг багасгахад бага ч гэсэн хувь нэмэртэй сурагчийн автобусны үйлчилгээ гээд сургалтыг дэмжих бүх үйлчилгээ үйл ажиллагаагаараа уг стандартыг хангаж байгаамаа.